Тэгэхээр одоо нүүрсний одоо энэ холгоо эсэргүүцлийн энэ иргэдийн чагсаалыг та юу нэг хэрхэн харчдаг юм бэ? Тий, одоо тэргүй төрийг артүм гэж нэрлэдэг шүү дээ, тийм үү? Тийм. Тэгэхээр одоо артүм талбай дээр гарч ирээд тэгээд одоо саналаа хэлж байна. Тий, эсэргүүцлээ илэрхийлж байна. Тий, ер нь бол хүн одоо төсөөлхийн аргагүй их мөнгө идсэн юм байна. Тий. 100-аад хүн хамааралтай гэж байна. Тийм. Тэгэхээр одоо 100 эрхэм маань 100 хулгайчл болчлоо. Тэгжл би одоо ойлгож байна. Тийм. Тэгэхээр одоо хулгайчудтай одоо яаж тэмцэх юм? Энэ л их том асуулт болоод байна л да надад. Тийм. Философийн хувьд яг хав төрийн онол, улс төрийн онол, шударгаас ёс суртахуун гэд сэдвүүд ярьж болно л тоо. Гэтэл тэр бүх сэдвүүдийг тийм үү? Үнгүү болгсон ийм л одоо нөхцөл байдал Монгол улс орчлоо. Тий, би одоо бас сүүлийн үед бас хэлээд байгаа. Ер нь бол Монгол улс өнөөдөр тэг цэгтээ ирлээ. Ер нь ч тэгээд цаг нь болсон бах. Цоош нэрхлэх. Тийм ээ? Ер нь бол хүн болгоно л оцсон. Ам амнда ярьж байна. Ер нь одоо тэгээд бүр ингээл шинээрлэх болох байлцсан юм байна. Тэгээд одоо тэр нь ч одоо зөв байх. Тий. За нөгөө талаар би бас бодлоо л доо. Ер нь бол сүүлийн үед бас шүн ойлгохтой сайн унтаж чадахгүй байна. Ер нь яах ёстой юм? Ханаас эхлэх ёстой юм? Бүгд л одоо философийн асуудлууд. Тэ ер нь бол үндсэн хууль, төр, харчлал, социализм, хүний эрх, ёс суртахуун энэ бүх сэдвүүд бол бүгдээрээ философийн сэдвүүд. Философичлаас гаралтай. Тэ энэ бол хуульчдын сэдв биш, эмчийн сэдв биш, инженерийн сэдв биш. Тэ мөн шинжлэх ухааны ажилтнуудын сэдв биш. Философийн сэдв. Тэ. Тэгэхээр энэ сэдвүүдийг одоо эхнээс нь дистаратай л эхлэе гэж бодож байна. Тэ ер нь бол би одоо үндсэн хуулийн амин сүнс гэсэн ер нэг цуврал ихтгэл лекц ер нь бэлдэж байгаа. Тэ ер нь бол одоо шинээр цоошноор эхлэх юм тулд яах ёстой вэ? Тэ. За нөгөө тагур 20 онд биш э 90 онд. Тэгээ 90 онд. Тэгээ 21 оныг бол яриад байгаа юм байна. Зөвхөн ер нь бол 90 онд болсон талбай дээр хчихсаал. Одоо 22 оны талбай дээр хчихсаал хоёрт бол адил талууд болон ялгаатай талууд байна. За адил талууд гэхээр мэдээж одоо шинэ үе хуучин үеийг шүүмжилж тамар хоцрогдсон тэргээ хүлээ одоо шинэ үе шинэ нийгэм орчин үеийн амьдралыг залуу үе хүсэж байна. Зөв. Э яг тэгвэл ирээдүйд залуу хэл ажиллаж амьдрах учраас ирээдүгээ эднэр одоо бас асууж хамгаалах нь зүг гэж бодож байна. За ялгаатай тал бол юу гэхээр 90 онд бид нар гэмт хэрэгтэнгүүдтэй тэмцээгүү. Тэгээ тухайн төр систем тогтцоо өөрчлөлтийг үссэн. За өнөөдөр 22 оны чагсаал болохоор зөвхөн систем тогтцыг өөрчлөлөө зогсохгүй дээр нь гэмт хэрэгтнүүдтэй тэмцэх нь байна. За одоо энийг яах вэ? Тий, би түрүү хэлээс 100 эрхэм маань 100 хулгайч болчлоо. Одоо 100 хулгайчтай яац тэмцэх вэ? Одоо тэрний патент байна уу? Тий, дэлхийн бусад улс орнуудад тийм үү? 100 эрхэм, 100 элиттэй 100 хулгайч болцсон байхад яаж тэмцдэг юм? Бидний нөгөө магтдаг бизнесмэнүүд, бидний нөгөө шүтэн бишрдэг улс төрчид, бидний нөгөө шагнаж төрийн шагнал өгсөн ерөнхийлөгч асан, ерөнхий сайд асан, яамны сайдууд тийм үү? Тэр бүх хүмүүс маань хулгайч болчихлоо шүү дээ. Тэгэхээр одоо яах вэ? Маш их юм бодож байна. Тий, ер нь бол би бол яг л жагсаал гарсан өдрөөс эхлээл ажилдаа орсон. Тий, Монгол улсын асуудал гээд хит хитэн сэдвэрт битсэн. Тий. За, оюундаа ухаанда энэ бүх болж байгаа үйл явдлуудыг цэгцэлж байна. Тэгээ энэ бүгдийг одоо философийн төвшөнд, онлайн төвшөнд гаргаж ирэх, баталгаажуулах нэг одоо сэтгэлийн хөдөлгөө одоохондоо хэрэггүй. Ер нь бид нар тийм ухамсартай, тийм ухамсарт өөрчлөлт шинжилт хийх хэрэгтэй. За ийм л одоогийн байдлаар би нэг юм байна. Тэгэхээр та сайхны бас нэг ярилцлаганд дурдсан байсан шүү дээ. Ядуусыг баян хүмүүс одоо авч явдгүй нийгмийн одоо оюунлаг хүмүүс авч явдгаа харин тийм
Тийм оюунлаг сэхэтэн хүмүүс авч өгдөг хэвээр. Тэгтэл бид нар чинь сүүлийн 30 жил сэхэтэн үйлдвэрлэж чадсангүй. Бид нар одоо сэхэтэнгүй нийгэм болчоод байна. Уул нь одоо мууисыг төгсөж байгаа, шүтээсийг төгсөж байгаа, анаахыг төгсөж байгаа оюутнууд 4 жил 5 жилийн дараа нийгэм рүү сэхэтэн болоод орж ирэх хэвээр байсан. Тийм. Гэтэл тэдрийг бэлддэг их сургуулийн профессор, шүтээсийн профессор, мууисын профессор, анаахын профессорууд өөрсдөө сэхэтэн биш. Тэгэхээр сэхэтэнгүй сургуульд сэхэтэнгүй сургууль сураад тэндээ сэхэтэн төрнө гэдэг ямар ч боломж өгөхгүй. За нөгөө талд уул нь улс төрийн намууд бас сэхэтэн бэлтгэх ёстой гэсэн. Гэтэл улс төрийн намууд маань сэхэтэн биш. Сэхэтний нам биш. Зүгээр одоо бүлэглэлүүд болчлоо шүү дээ. Тэгтийн мафийн шинж нартай бүлэглэлүүд. Тэгээд бид нар чинь нөгөө нийгмийн авч явах сэхэтэн оюунлаг тийм давхарга алдагдчихсан, алдчихсан. Устгац учраас бид нэг бол нэг л их хулгайч одоо бизнесмен улс төрчид эсвэл нөгөө талд одоо тэгээд одоо нүрс төлөөл эсгийн гэр дотроо даарад л сууж байгаа хэдэн зуун мянган хүн биш шүү дээ. Тий. Энэ хоёрын дунд энэ хоёрыг чинь хоёулангийн авч явах ёстой. Тэр нийгмийн давхар бидэрт байхгүй шүү дээ. Тэгээд одоо талбай дээр гарч ирээд гарч ирсэн залуучдыг хараад хүмүүс одоо хэлээд байна шүү дээ. Эдрээс илүү, эдрээс дээгүүр хүмүүс байхгүй мүү гэж. Байхгүй тийм хүмүүс. Тий, байгаа л энэ. Тий, байгаа л бидэрт одоо залуу үе. Эдэр цааж хэлэх сэхэтэн тийм давхарга бидэрт байхгүй. За, гайгүй улс төрч, гайгүй урлагийн хүн, гайгүй спортын хүн гэд гараад ирэх хулгайшл гараад ирнэ. Тэ? Тэгэхээр бид нар байгаа байдлаа дүнэлт хэрэгтэй. Тэгээд ч өнөөдөр одоо миний 5 цагаас унших лекц маань бол бодит Монгол улс ба төсөөлсөн Монгол улс. Тийм. Бид нар одоо хит их одоо төсөөлөлтөө төөрч эндүрч 30 жил боллоо. Тэглэх мундаг түүхтэй, нэг л их сөрхийн эрхэмүүдтэй, нэг л их элитүүдтэй, нэг л бизнесмэнүүдтэй, нэг л одоо тийм үү сөрхий тийм одоо төрийн шагналтай, төрийн сорьхолт одоо юу гэдэг нь гариатуудтай их л мундаг орон мэт төсөөлж, зүүдэлж, төөрөгдөж 30 жил болсон. Аกл бидний бодит амьдрал өнөөдөр бидний гүйцэж ирлээ. Бид нар бодит амьдралдаа баригдлаа. Зүгтаагаад нэмэргүй. Тэгэхээр бодит амьдралтаагаа тулаад дүгнэлт хийгээд гаргалгаа гаргаад тэгвэл цааш одоо цоо шинээр улс орноо бүтээн босгох юм одоо хариуцлагатай тийм сайхан цаг үе ирж байна. Тэг би бол их баярлж байгаа дотроо. Тий ер нь бол шин цаг үеийн уур амьсгал тийм үү одоо миний нүүрний өөдөөс одоо салхиж байна шүү дээ. Тий тий сайхан одоо сэргэж байна бэ. Тий шүн яг нэг сайн хүнд чадахгүй байгаа. Ер нь бол маш ихэн бодож байгаа. Тий нилээн онолтой нилээн айхтар бас төлөвлөгөөтэй би одоо агч ирэх ёстой. Тий шууд одоо сэтгэлийн хөдөлгөөнөөр хандаж болохгүй. Талбаар уу интернет төргөө гарна. Тий бичгийн онлайн ажлуудаа цэгцэлчээд тэгээд гарна. Бид нар цаг байна. Ярах хэрэггүй. Тий дөнгөжл одоо өвлөглж байна. Тэ өвлийн дундсар болно, өвлийн сүүлсар болно. Тэгээд тавар эхэлнэ. Тэгээд тавраас сайхан өр орно. Тийм үү? Зөвхөн одоо байгальд өр орох биш. Монголын нийгэмд бидний амьдралд одоо өр орно. Тэр бол одоо яах чарахгүй цаг нэрцсэн. Тий, тэрийг одоо хинч зогсоож чадахгүй. Хуурч чадахгүй. Залилж чадахгүй. Арилгадаж чадахгүй. Тэгээд шинэ цаг бол эрдгэрэл ирнэ. Хиний одоо хэлсүү гэдэг чтэй Францын нөгөө Хьюго тий одоо бид нар Гьюго гэж хэлдэг тий Хьюго гэдэг Виктор Хьюгогийн одоо нийгмийг шинчлэх их гоё хэлсүү гэдэг шт нэгэн цаг үе нэрдсэн болвол тэрийг одоо хинт зөксөж чадахгүй ээ тий тэр одоо Виктор Хьюгогийн одоо Францын Европын соёлын гэрлийн хувьсгалын үеийн тэнд болсон тэр бүх одоо шинчлэл өөрчлөлтийн одоо бас эцгүүдийн нэг шүү дээ Виктор Хьюго бол бид нар бол яг Гьюго гэж хэлээд байдаг л да. Тэгэхээр одоо иргэдийн санал сэтгэл бол бас урлагийн төлөөлөл ярахтаа бас энэ төрийн эрх барьж байгаа хүмүүс философч одоо доктор эрдэмтэн одоо уншдаг ном уншдаг
боловсралтай юм хүмүүс гарах хэрэгтэй байна гэсэн санаа төвшүүлээд байгаа. Тэгэхээр магадгүй одоо энэ дунд таны нэр бас орсон явж гэсэн тийм ээ. Тэгэхээр хэрвээ та улс төрд гарах юм бол яг философич хүнээсээ одоо юуг одоо энэ нийгэмд шинжлэх өөрчлөлтийг авчрах вэ? Тий. Яг манай тэр нэрлээд байгаа одоо нийгэмд тэр хүмүүс одоо гарч ирэх ёстой, тэд нар гарч ирэх ёстой гэж нэрлээд байгаа хүмүүс маань ерөнхийдөө төрийн албан хаагчд. Төрөөс салинчдаг хүмүүс. Одоо Мойсийн нэг профессор ч байдаг юм уу? Одоо хэн бэ? Тэгэхээр төрөөс салинчж байгаа төрийн гэнд албан хаагч нар бол ерөнхийдөө талбаар унах гарч ирэхгүй байх. Одоо цалингуу олчих байх, ажилгүй олчих байх. Тий. А би бол одоо чөлөөт философч. Шууд одоо олон нийтэд харьцан явцдаг. Олон нийтийн сэхэтэн хүн. Тэгэхээр надад миний арталд хинж байхгүй. Тэгэхээр надад бол одоо айж имээгээд арах юм уу? Тэрэнд бол би одоо нэг зовоод ах юм байхгүй нэгдүгээрт. За хоёрдугаарт мэдлэг боловсрлоор бол тэртээ тэргөө дутаад ах юм байхгүй. Илүү гарна. Тэ одоо Германд бич одоо хоёр докторийн зэрэг хамгаалсан хүн шүү дээ. Тэ би инженер техникэж мэднэ. Байгалийн салбар, за оюуны салбар, нийгмийн салбар, философийн салбараач мэднэ. Тэ тэгэхээр надад бол ямарч асуудал байхгүй. Тий намайг олон хүмүүс фэйсбүүкээр талбай дээр гарч ирээч гэж бичиж байгаа. Тий. Гэтэ би бол ажиллаа хийж хагаад гарна болоогүй. Тэртээ түрүү миний сэтгэл ухаан тийм үү? Аль хэдийнээ талбай дээр гарцсан. Тий би энэ гараг болохгүй шээ. Тий. Энэ бүгдд би харин дүгнэлт хийгээ сууж шээ штэ. 90 оныхоос 22 оны жагсаал юугаараа ялгаа тавь? Юугаараа адилхан бай гэдэг чинь аюу чухал байхгүй юу? Тий. Тэгжээж бид нар чинь энэ үйл ажиллагаагаа улам одоо өргөжүүлж улам эрчимтэй болгоё шүү дээ. Тэгээ энэ ч одоо тэртээ тэргүй бүгдээрээ мэдж байгаа. Зүгээр гол нь нөгөө ажлын газар, цалин, нэр хүнд одоо юу байдгийг тэрнээсээ болоод тэгээд ч одоо хүүхдэн байна, өр хүүхдүүд, сургууль, соёл юу байдгийг тэр олон одоо артлын ажлуудаасаа болоод гарч ирэх боломжгүй байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт өнөөдөр чинь нөгөө нэг 90 оныхоос ялгаатай нөгөө сошиал медиа гараад ирчихсэн. Тэгээ нөгөө сошиал медиа чинь хүмүүсийн толгойг их эргүүлээд байгаа байхгүй юу? Тэг янз бүрийн бичээд л айлгаад л эсвэл утгагүй болгоод л эсвэл хүмүүсийг одоо яадаг юм өө ямарч итгэхгүй болгоод л тийм үү? Тэг сошиал медиа бол арид энэ дүү ажиллаж байна. Троллерууд сайн ажиллаж байна. Устрын намын одоо нөгөө суугаад бичдэг комент бичдэггүй сайн ажиллаж байна. Тийм. Гэр гайхамшигтай ажиллаж байна. Тийм үү? Твиттер, Фейсбук одоо юу байдгийг бүгдээр мундаг ажиллаж байна. Тийм. Гайхамшигтай. Тийм. Гэхдээ тэр бол зөвхөн одоо сошиал медиа интернет дотор болж байгаа үйл явдал болохоос биш. Талбай дээр байгаа жинхэнэ үнэртсэн, амтагдсан, тийм үү? Салхи салхилсан тэр мэдрэмжээс бол шал өөр. Тэг интернетэд хүмүүс хоорондоо санал солилцох, хэрэлдэх, нэг нэгнтэйгээ магтлах бол үнэргүй, амтгүй, хоосон, харанхуу тийм орчин. Талбай бол гэрэлтэй, нар туссан хүмүүсийн уур амьсгал, уур савссан амьд газар. Тийм учраас амьд газараа л одоо гарч ирэх хэрэгтэй. Хоосон хүүтэн харанхуу интернет дотор шигдээд одоо юу аяах вэ? Тий. Тэгэхээр энд эсрүүлчлэн чагсаалыг одоо ямар үр дүнд хүрээсэ гэж юу нөхсөж байна? Оо үр дүн болвол эрэгтэйн чагсаал одоо яг үр дүнд хүрч чадаж байна уу? Яг уу мэдээж ямар ч одоо үйл ажиллагаа болвол бүтэлтэй бүтлгүй урагшилсан хойшилсан янз бүр л байж шүү дээ. Хүний амьдрал ямар үлээ? Тийм л одоо маягаар явагдаж шүү дээ. Энд чи ямар нэг цохон байгуулттай цэрэгцсэн эсвэл цаанаасаа санхүүжилттэй одоо нэг өнгө төвсгөл гэдээ бид нар мэддэг шүү дээ, тийм үү? Одоо Украинд юу боллоо? Өнгө төвсгөл гэдээ Украин орныг баласан, Грузинд өнгө төвсгөл гэдээ юу боллоо? Одоо нэг Саакашвили өнгө төвсглийн эзэн чинь одоо бараг шоронд байна гэсэн. Тий. Украиний нөгөө Юшченко, Тимошенко гэдэг нөгөө өнгө төвсглийг нь хайцсан бүгдээрээ тэр бүмтэн болоод Америк гараа явчихсан шүү дээ. Тэгэхээр манай одоо нөхдөд бас тэднийг л дурих гэдэг шиг байна л да. Тэр бүмтэн болоод Америк руу гараад. Гэхдээ тэ хайшаа цохтов те дэлхийн бөмбөрцөг болвол жижигхэн. Тэ диаметр нь 40 гаруй мянган километр шүү дээ. Тэг 100 мянга ч өрөхгүй. Эдгэн цаг нэсэл онгоцоор нь очиж шүү дээ. Тэрэнд бол одоо цохтагаад хайчих газар байхгүй. Тэмцээс энийг заавал одоо өнгө төвсгөл гэж нэрлэж болохгүй. Өнгө төвсгөл бол их аюултай. Одоо Киргизэд болсон, Казахстанд болсон бүгд дандаа цаанаасаа барууны ертөнцийн, капиталист ертөнцийн уул уурхайн компаниудын хүхэлдэнүүд байсан. Тэгэхээр би бол одоо энэ удаад
гадны санхүүжилттэй уул уурхайн хөвгөлтэйнүүд бол гарч ирэх боломж юу баг. Тий, одоо хүмүүс чи айхтар болчлоо шүү дээ. Тий. Хин нэг нэг дагаад гүйлдэж орилддаг тэр цаг ч одоо байхгүй болчлоо шүү дээ. Тий. Тэгэхээр маш их өөр, энэ бол их өөр стан нөгөө нэг Монгол маягийн өөрчлөлт болно энд. Тийм, бусад юунууд чиг одоо яадаг нэг цэцэг барьсан тийм үү? Эсвэл бол одоо илүү дутуу халдан шатаасан эсвэл нөгөө дээврээс буудсан тий одоо Украины тэр Майданы чинь бол өөр дээвэр дээрээс буудж исэн гэж бас цагдаа нарыг буудсан гэж байгаа шүү дээ. Тий тэгэхээр гэрмичлэн тэр их айх тэр аимшигт нөхцөл байдал бол манад бол үсэх нөхцөл байхгүй. Тий ерөөхдөө харьцангуй Монгол хүмүүс бид нар чинь бол нэг их тийм капиталистын мөн мухаг амсаагүй нүүдэлчин гаралтай эсгэгрээс гараад 100 жилч болоогүй байгаа бид нар бол ерөнхийдөө жоохон тайван тийм харсан хүлээсэн сэтгэлийн хөдөлгөөнд ерөнхийдөө нэг их бас нэг гарч ирээд байдгүй дотроо ер нь жоохон бойртой доо маягийн ийм арт үгүй шүү дээ тий. 90 онч тэмэл байсан. Тэгээ 22 онч тэмэл байна. Тэгээ энд бол одоо ямар нэгэн юу гэдгийг готрангч юм уу болохгүй байх ч гэсэн тийм пессимист байх юм ч боломжгүй оптимист байх хэрэгтэй. Оптимист гэдэг чинь ер нь бол нэг одоо юу гэсэн үг биш шүү дээ. Яг хөөсөн үг шүү дээ. Оптимист бол юм болно л гэсэн үг шүү дээ. Тэ оптимизм гэж. А пессимизм гэдэг бол нэг гутранг мутранг гэдээ буруу орчуулад байдаг. Ергөөдөө арай боломжгүй байх хэрэг гэсэн ойлголт яваад байгаа шүү дээ. Тэгэхээр би бол энд бол нэгэн төрлийн шинчлэх гэж байгаа юм чинь нийтээрэл шинчлэх байх. Шинчилжил таараа. Тэ болохгүй байгаа. Бид мэдж байгаа. Бүгд л мэдж байгаа шүү дээ. Зээ. Бидний би одоо хэлээд байгаа шүү дээ. Монгол хүний одоо сэтгэлд гэх юм уу амин сүнс гэх юм уу энд тийм үү мөнгө ороод байрлчихсан байна аа тийм үү шунал ороод байрлчихсан байна аа тий энийг л одоо авчих хэрэгтэй тий тэгээд одоо яг хүнээрээ үлдэх ёстой тий шунал бол ямар муухай юм бэ гэдэг бид нар харж байна тий баяжаа тэгээд хайчхийн өдөрт одоо 5-5 кол идэхгүй үсттэй тий эсвэл одоо бугуйнтаа нэг үнтэй загнуудыг 4-5-аар нь зүөхгүй үсттэй тий тэгэхээр ер нь ихэн бол ямар ч утгагүй тий одоо бас л одоо Францын зохиолч Бальзакийг бас хэлмээр байна. Их хөрөнгөний цаан дана гэм төрөг байдаг гэд тий 100 гаруй жилийн өмнө хэлсэн байгаа шүү дээ Бальзак чинь. Тий тэр их хөрөнгөний ард бол их мөнгөний ард бол дандаа гэм төрөг явж байдаг. Тий бид нар бүдээрээ мэдж байгаа. Зүгээр цалингаа аваад өдөртднийхээ ажлыг хийгээд явж байгаа хүн юугчл тий айхтар айхтар том джипнууд олдоод авчих үү. Тий тэгэхээр бол худлаар авахгүй юу. Тий тэгэхээр одоо зайсан одоо хэцүүтгэл баг. Зайсангийн одоо тэр олон джиптүүд ер нь тэгээд мэдхгүй одоо өрөндөө л өгөх байх та. Эхэл байх нь л одоо өртөө л хүмүүс одоо нийгэмд гарч ирэх юм дээ. Тэгэхээр нөгөө талаар Монгол улс бол улсаараа бид нар одоо шүүхийн тахин болох нь бай. Тий, одоо Монгол улсыг бол өнөөдрөөс эхэлж шүүхийн тахин болчлоо л гэж бодох хэрэгтэй. Тэгэл одоо энэ нөгөө 100 гэрхэм биш 100 хулгайчаа одоо тэгэл шүүх хурлын үйл ажиллагаа л одоо олон сар үргэлжлэх байх. Тий, өдөрт нэг хүнийг шүүнэ гэж одоо за баргалч 4-5 хоног шүүх байх та. Тэгэхээр чи тэрий чи одоо үржүүлэхэр чи ер нь эрэгчлүүдэд бид нар одоо шүүх хурлын суусаар гал таарах байх.